Hi guys. За fashion vlogт манд тавтай морил. Тэгэхээр энэ vlog-ороо би юу үзүүлэх вэ гэхээр өөрөө төсөөлөлтөх хувцснуудыг ер нь бод толгож таад харуулнаа л гэсэн үг. Yeah. Hope you guys enjoyed. За өнөөдрийн бичлэг маань баг зэрэг өрмөц олно. За ямар ч юм бидний хийхээ шийдсэн хувцсал зарим нь хантаз гэж хэлдэг, зарим нь мак гэж хэлдэг. Амарцсан сороочхны дээг өрөмсдөг вест ихэр болсон байгаа. За өнөөдрийн бичлэг юугаараа онцлог вэ гэвэл хэдүүлээ ерөөсөө материал авахгүй. Яагаад гэвэл мөнгөгүй. Хадлаа. За яагаад материал авахгүй вэ гэхээр би өөрөө бас fast fashion-ийн эсрэг заримдаа юмрхүү юм хий гэж бодсон. За тэгээ fast fashion гэж юу вэ гэж та хэд гайхаж байгаа бох. За тэгвэл би та хэд тайлбарлах инженеэр гой тайлбарлаад өгье. За хамгийн анх хувцс маань хүний биеэс хэмжээ авч зориулагдж хийдэг байж байгаа. Дараагаар нь стандарт хэмжээнүүдэд үйлдвэрлэгдэж эхлээд хамгийн сүүлд бидний үе буюу fast fashion-ийн үед ирчээд байна. За fast fashion-ийг зүүрлэх юм болов шүү дээ. Fast food буюу төргөө алтай хамгийн адилхан гэж хэлж болно. Хямдхан уу хямдхан, чанартай уу гэвэл судалтай. За тэгээд хуучны хувцснуудыг авч үзэх юм бол хуучны хувцс нэг хувцсыг доотлол нь нэг үлрэл өмсдөгөөс ол одоо 3-7 хоног өмсдөг болсон. Жилд 150 тэрбум хувц үлдэрлэгдэх нь нэг хүнд 20-с дээш хувц. За нийт 2.5 тэрбум паунд хог хаягдлыг үүсгэдэг заяа. Oh my god. За дээрэс нь 2000 оны хувцсны хаягдал 2014 оны байдлаар 60% өссөн байна. Хамгийн сүүлд нь дэлхийд эрх нийт хувцс үйлдвэрлэгч за брэндүүд бүх жижиг дунд үйлдвэрүүдийн 10% нь хог хаягдалтай хариуцлага хүлээдэг. За одоо тэмүү та хэд ингээ гайхаж байгаа бол та яаж ингээд энэ fast fashion-ийг ингээ дэмжихгүйгээр ингээ ажгүй хувцсалчих юм бэ те. Дандаа юм сонин ноорхоо хувцлаад явах юм уу гэж бодож байгаа бох. Хагтээ хэдүүлэн ноорхоо хувцлахгүйгээр гоо ингээ fast fashion-ийг бас тийм амар дэмжихгүйгээр явах арга байгаа. За хамгийн ихний арга болохоор чи drift shop-удаас хувцс худалдаж авах, өөрийнхөө хуучин хувцсыг өгөх. За хоёр дахь нь болохоор чи old school арга. Чи хуучин хувцснуудаа цуглуулж агаад гудс дээр хүнжил юу гэдэг нь тэднийг кийн. За хамгийн сүүлийн гурав дахь арга болохоор одоо би яг өөрийнхөө хувцсаар ингээ recycle гэнэ. Upcycling юм хийж байгаа шиг чи ч гэсэн өөрийнхөө гоё creativity-г ашиглаад юм хийж болно гэсэн үг. Угасаал одоо энэ цаг үед амтж байгаа юм чи хин ч гэсэн гоё хувцлахыг хүсэн шүү дээ. Тийм болохоор хэдүүлээ хувцас авах нь үнэн. Гэхдээ авсан хувцс болгондоо ямар нэг байдлаар хариуцлагатай байхад ер нь бол дайггүйгээд ойлгочих жол. За тэгэхээр миний сүтгэхээр шийдсэн. Мөлчгөр шийдсэн. Яста долшгөл мөлчил гэж тэ эднийг бол. Хамаа тэгч. За тийм ер нь бол ингэ сүтгэхээр шийдсэн хувцснуудыг сайн арлаа. За тийм мэдээч аль болох адилхан материалтай хувцснуудыг сонгоно. За тэгтээ хичнээн адилхан байлаа гээд яаж хийгээд нэг зөрүү гарчдаг вэхгүй. За одоо хамгийн том зөрүү гэх юм бол юунд дэр гардаг вэ гэхээр суналт цай. Яа нэг нь бүр амар уяатан те. А би сууж муучих зарим зүгээр үн төлөө. Үн өшөө материалууд байх жишээний. За тэнгүү тэрнээс болоод одоо ер нь яг ийм төрлийн апсайкл төрлийн дизайны шийдлүүд тийм ч зэгцтэй биш аль болох нэг тийм тэ raw тийм жоохон түүхий одоо байлгахаар шийдэж өгдөг. За тэнгүүт би яасан бэ гэхээр эсэргээрээ заяа. Яаж одоо нэг аль болох зэгцтэй байлгах вэ гэдэг үүднээс харжгаад бас нэг зөвүүн шийдэл олсон байдэ. Одоо та тэргээ харуулъя. За хамгийн эхлээд нэг шоо юм. Биш шоо гинэ. Дөрүлжин те. Квадрат. За тэнгуүтэ чи хувц солгоносоо тэр квадратыг аль болох одоо их гаргаж авах заяа. За тэгээд яах вэ гэхээр ойлгомжтой байх цаашаа. Тэр квадрат болгоноо одоо нийлүүлнэ. Тэгээ нийлүүлж ойоод ер нь бол чи даава болгож бэлтгэнэ гэсэн үг. За тэгээд тэр даавагаараа ер нь бол мака бишээ. Хантаз ачлуу те. Хада эсгээд хийнэ гэсэн үг. Ей.
ийм нэг арга орж ирсэн байдیں۔ За тэгтээ ер нь их аймаг тийм сод юм шийдчихэд байгаа юм шиг л тийм ер нь л нэг иймэрхүү юм байд. Иймэрхүү юмнууд бол байж л байдаг. За тэгээ манжетиг нүртэл аваад, халаасыг инж гисэн аваад, өстө материалуудаа жинкө утгаар нь мүлж тусглаа да. Good good. За миний боо үдж байгаа харагдаж байна. За одоо хэдүүлээ материал өөртөө ийнэ. Өмнө нь сайхан дэлгүүр гараад авчдаг байсан бол одоо өөртөө ийн шоонуудаа эвлүүлнэ. За шоонууд эвлүүлж явах тунд бол миний саяны хийсэн материалын ялгаатай байдлаас олж далилтууд бол зөндөө гарна. Эднэр бол ямарч байдал байхгүй. За тэгээд шоонуудаа эвлүүлж тавина. Эвлүүлж тавихдаа чинь шууд нүдэн ханы тавьж ижлэхгүй. Айлуулахгүй баланслаад ирээлжлүүлээд тавьбал арай гоё болно гэсэн үг. За энэ эргэж байгаа утсаа заримдаа харахаар бас бүжгийн бэлтгэлээ юмэр санагддгийн хаан гэж. За тэгээд ерөнхийдөө шоонуудаа баагаар ихсгээд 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 тэгээ бөөнд нь ойоод даван маань бэлэн болсон байт юм аа. За одоо хэдүүлээ ойно. Сайн туу ойж байжсэн. За ер нь л бүрдэлсүүдээ ойно, яг хувцас ойно л гэсэн үг. Эхлээ сайхан бэлтгэсэн материалаа эндүүдж агаад тэгээд исгэн. За бас олон цагийн бэлтгэсэн даваага шууд хайчлахаараас эвгүүлээд гэм билээ. За тэгээд дээрэс нь хэдүүлээ дотор энэ. Ягаад гэлийн давааг амирх ойдлоор бэлтгэсэн учраас дотор тал нь баг зэрэг эвгүй байгаа. Тэм учраас зайлшгүй дотор хийж байгаа. Би одоо нэг давааны үлдэгдэл өш тээ хог хайдлаар. За одоо жишээ нэгэд үлгэрээ бол боочж байгаа цай. За дээрэс нь бусад үлдэгдлүүдийг нь бол цуглуулж агаад ингээд гудс ч юм уу дэр итнэр хийнэ бодсон байгаа. Тэгэхээр та ид чигсэн бас бодчихгүй юу. За тэгээ ер нь халаас итнэр ойоо дотор ойоод нийлүүлж ойоод ер нь бол бидний вест бэлэн болсон. Тэгээд энэ удаагийн вест бол надад амар таалагдсан. Цаанаасаа нэг айгүй гой дулаан мэдрэмжтэй. Тэгээд яг size бишээ яг хэлбэрэн ч гэсэн ер нь бол яг миний төсөөлснөр гой oversized байж чадсан. За одоо та хэд таруулъя. West man иймэрхүү болсон. За надад бол амар их таалагдсан. Тэгээд ер нь бол янз бүрийн офцсон дээр өмсчлөхоор байсан бодоолг сороочг те. Тэгээд шалдан аац тогслын тогсон. Ер нь бол бас subcycle fashion-ээр юм гоё зүйл хийж болно гэдэг та хэд харлаа. За ингээд хөөгч төртөл гоё байгийн dress шиг баг харагдаж байна. За тэгээ миний портфолиодох waste маань хуудас нэг иймэрхүү болсон байна. Энэ удаагийнх маань л над маш их таалагдсан. Тэгээ та хэд таалагдвал like, subscribe тэгээд notification-ыг анхыг хасаарай. Bye bye.